Эй, зөвхөн залгасаа тулгаа бин тулгаа байна. За энэ удаахын бичлэгээр MBN тамирчдын дугаарыг утга. Яагаад тэр дугаарыг сонгох болсон шалтгааны талаар бичлэг үлдээлээ. За ямар ч спортын тамирчид дугаар сонгохдоо ямар нэгэн утга учир агуулж сонгодог. За зарим MBN тамирчдын дугаарыг утга учир яагаад сонгосон шалтгааныг сонсцгоо. За ингэж бичлэгээ эхлүүлцгээе. Стефен Карригийн 30 дугаар бол Стефийн хамгийн хүндэлдэг хүн болох Ав Дэйл Карри NBA тоглож байхдаа 30 дугаарыг өмсөн тоглолтог байсан учраас Стефен Карри 30 дугаарыг өмсөн тоглолт юм байна. За Коби Брайантын 24 дугаар. За Коби 24 дугаарыг сонгоход хүмүүс MJ-ийн 23 дугаараас нэгээр илүү Майкл Джорданаас илүү гэсэн утгаар сонгосон гэж хүмүүс харддаг бол Коби өөрөө л өдрийн 24 цагийн 1 минут 1 секундийг ч үр ашиггүй өнгөрүүлмээргүй байна. Үр ашигтай өнгөрөөмөр байна гэсэн утгатай гэсэн байна. За мэдээч энэ жоохон ихэд хэцүү юм. За Крис Пол 3 дугаар. За Крис Пол 3 дугаарыг сонгох нь хоёр шалтгаантай юм байна. Нэг нь аав ах өөрийгөө оруулаад CP3 гэсэн утгатай. Нөгөөх нь Аллен Айверсон дуртай фэн байсан учраас 3 дугаарыг сонгочээ. За Зак Лавин 8 дугаар. Зак Лавины 8 дугаар нь Копито албатай. Гэхдээ Зак Лавин Миннесота драфтлагдах үед багт нь Никола Пекович 14 дугаарыг эзэмшдэг байсан учраас Лавин 14 дугаарыг Пекоучаас асууж чадлаггүй. Пекоуч том битэй жоохон амир гэсэн учраас жоохон айгаад 8 дугаарыг сонгосон гэсэн байна. За Трей Янг 11 дугаар. За Трей Янг хай скул хүртлэе 3 дугаарыг ашиглаж байгаад дараа улирлаас нь 11 дугаарыг сольсноос хойш бүх зүйл бүтээд амжилттай болж байгаа юм шиг санагдсан учраас одоо хүртэл 11 дугаарыг зүүдэг гин. За Ламело Бол 1 дугаар. За Ламело Бол багасаал 1 дугаарыг ашиглаж ирсэн. За их сургуул Австрал тоглож байхдаа ч тэр. За нэг дугаар нь мэдээж өөрөө нэг number 1 буюу number 1 гэж үздэгээс болж байгаа. Ламело Бол NBA Charlotte Hornets багт драфтлагдсан ч багт нь Malik Monk 1 дугаарыг эзэмшдэг байсан учраас 2 дугаарыг зөөхөсөөр аргагүй болжээ. За Ламело 2 дугаартаа сэтгэл хангалуун биш байсан учраас 1 дугаараа хахуйн тулд янз янзын арга хэрэгж Malik Monk-т өгсөл тавь. Malik Monk-т янз бүрийн арга хэрэгж байсан ч Malik Monk өгөөгүй байна. За тэгээд Malik Monk-ийн гэрээ дууснаар Ламело Бол 1 дугаарыг авч чадхаар болсон юм байна. Кайл Кузма 33 дугаар. За 33 дугаарыг Angel дугаар буюу сахиус нэгний дугаар гэж өөрөө үздэг. Амьдралын амжилт олон өсөлтийг илэрхийлдэг дугаар гэж өөрөө үздэг юм байна. За үүнээс гадна маш олон гайхалтай тамирчид ашиглаж байсан учраас надад ч гэсэн гайхалтай дугаар гэж үздэг юм байна өөрөө. За Jared Allen 31 дугаар. Jared Allen бэлтгэлийн эхний өдөр овоосон их хөмсгөл дундаас гараа хийж агаад нёгийг сонгоход түүн 31 дугаартай jersey байжээ. Түүнээс хойш 31 дугаарыг ашиглаж байгаа юм байна. Карл Энтони Таунс 32 дугаар. За Мэжик Джонсны 32 дугаар юм байна энэ. За Мэжик Джонсны хүндэлтийг тоглолтын арга барил нь дуртай очоос 32 дугаарыг сонгочээ. За Донован Мичел 45 дугаар. За Донован Мичел 45 дугаарыг сонгосон Майкл Джордантай холбоотой. Майкл Джордан бейсбол тоглож байхдаа 45-ыг өмс тоглож байсан бол Донован Мичел бас бейсбол тоглолтог байж. Тийм ч учраас өөрийнх нь дуртай тоглогч мөн бейсбол тоглолтог байсан үеийг санагалцсан 45 дугаарыг өмсөн тоглолтог байна. Виктор Олодифо 4 дугаар. За их сургууль байхдаа 4 дугаарыг зүүж тоглолтог байсан. За учир нь за 4 ах дүүсийн хамгийн бага нь юм байна Олодифо. За мөн төрсөн өдөр нь 3 сарын 4-нд юм байна. Part 3 дугаар. За их сургууль байхдаа бас 3 дугаарыг өмсөн тоглолтог байж. Айлын 3 дахь бөгөөд за мөн багасаа D-Wade-ийн фэн байсан учраас 3 дугаарыг сонгочээ. За Джеймс Хардэн 13 дугаар. За их сургуульд ороод дугаар сонгох болоход 13 болон 52 дугаар үлдсэн байсан байна. За түүнээс нь 13 дугаарыг сонгоч. За 13 дугаарыг муу ёрийн тоо гэдэг чинь 13 дугаар нь манай гэр бүлийн хувьд азийн тоо болно гэж Джеймс Хардэн үзэн сонгочээ. За Янис Антеткумбо 34 дугаар. За Янисийн ээж нь 1963 оных бол аав нь 1964 оных юм байна. За тийм учраас 3 4 гээд 34 дугаарыг сонгот юм байна. За түүний ах болох Танас Антеткумбо эсрэгээрээ 43 дугаарыг сонгон тоглолт юм байна. За Drew Holiday 21 болон 11 дугаар. За ахлах сургууль байхдаа 21 дугаарыг зүүж тоглож байсан бөгөөд за Филадельфи драфтлагдаад дугаар сонгох болоход Тадиус Янг 21 дугаарыг эзэмшчих байсан учраас 11 дугаарыг сонгочээ. За тэгээ Милоки Бакст очиход Брук Лобс 11 дугаарыг эзэмшчих байсан учраас буцаад 21 дугаарыг авсан байна. Спенсер Денвиди 26 дугаар. За Денвидигийн хүүгийн төрсөн өдөр нь 4 сарын 20. Өөрийнх нь төрсөн өдөр нь 4 сарын 6 учраас 26 дугаарыг сонгон тоглолт юм байна. За мөн их сургуульд багтаа 25 дугаарыг өмсөн тоглолтог байсан бөгөөд 25 дугаараас нэгээр илүү буюу өсч хөгжснийг илэрхийлж байгаа гэсэн утгатай юм. За Julius Randle 30 дугаар. За ээжийнхэн тамирчин багтаа өмсч байсан дугаар учраас Julius Randle 30 дугаарыг өмсөн тоглолт юм байна. За Terry Rozier 3 дугаар. За Wade болон Allen Iversonтай холбоотой гэж байна. За Brandon Clark
За баг ухасаал Торонтогийн Винс Картрийг үзэж өссөн фэн байсан учраас 15 дугаарыг өмсөн тоглолт юм байна. За Ибака 9 дугаар. Ибакагийн 9 дугаар нь Аутон холбоотой бөгөөд Аун Конгогийн сагсан мөмгийн баг тоглолтог байсан бөгөөд тамирчин багта 9 дугаарыг өмсөн тоглолтог байсан байна. За Дёрк Нойцки 41 дугаар. Германд байхдаа 14 дугаарыг зүүн тоглолтог байсан бөгөөд за түүнээс өмнө 11 дугаарыг өмсөн тоглолтог байжээ. Гэхдээ Барселоныг Олимпийн үеэр Чарльз Барклиг хараад үнэхээр гайхалтай сайн байсан учраас дугаарыг авахыг хүсч 14 дугаарыг сонгон тоглохоор болж. NBA драфтлагтад Даллас ороод дугаар сонгох болоход 14 дугаарыг нь Роберт Бэйг тоглож өмсөж байсан учраас яалтчгүй дугаарынхаа байрыг зөлж 41-р дугаарыг өмсөн тоглохоор болж. За Нэт Робинсон 10 дугаар. За өөртөө адилхан намхан шилдэг тамирчин болох Мессигийн дугаарыг сонгон Жерсиндээ зүүн тоглолт юм байна. Клей Томсон 11 дугаар. За Клей Томсон 11 дугаарыг сонгоогүй 11 дугаар Клей Томсон сонгосон гэдэг юм байна. За Клей бав ахтай 11 дугаар гудамжны 11 дахь байранд амьдэрдэг байсан. К үсэг нь Америк цагаан толгойн 11 дахь үсэг. За NBA драфтлагтдаа 2011 оны 1-р тойргийн 11 дахь сонголтоор Golden State Warriors драфтлагдсан гэх мэтчлэн 11 дугаар бол Клей Томсны хувьд маш учир утгатай дугаар юм байна. За үүнээс гадна 60 оноо авахдаа 11 залт хийсэн буюу 2022 онд драфтлагдаад 11 жилийн дараа NBA аварга авч байсан. Клей Томсон болон 11-ийн тоон сашгүй холбоотой болтой. За Аллен Айверсон 3 дугаар. За бав ахтай анх удаа саксны хичээлд ороход өгсөн Джерси дээр нь 3 дугаар байжээ. За тэр үеийн хитцүү хүсэл ирэмзлээ мартахгүй тулд 3 дугаарыг зүүн тоглолтдаг байна. За Кевин Дурант 35 дугаар. За өсвөр насны ментор аав шиг байсан дасгалжуулагч Чарльз Грейг нь 35 настайдаа гинтийн явдлаар таалт өгсчээ. За үүнийг нь KD дурсан 35 дугаарыг авч байсан юм байна. За Дани Грейнджер 9 настай байхдаа Чикаго Буусийн тоглолтыг үзэхэд Скотти Пипин түүний гарыг барьж өгснөөр тэр үеийнхээ дурсамжаас болж 33 дугаарыг сонгон тоглолт юм байна. За үүнээс аргад тамирчид баг өөрийнхөө дуртай тамирчин эсвэл аав ээжийнхээ өрдөн тамирчин үедээ зүүж байсан дугааруудыг сонгох нь хамгийн хэлбэг санагдлаа. За өөрөө ямар дугаар сонгодог, ямар учраас энэ дугаарыг сонгох бас шалтгаанаа доор коммент хийж үлдээгээрэй. За ингэж ерөнхийдөө өнөөдрийн бэлгэсэн мэдээллийн хүрээ дуусч байна. Бичлэг таалагдсан бас subscribe, like, donate, share хийж өгөхөйсье. За баяртай.